Hi! Дараагийн дугаартаа давтамаар энэ дугаар надад амар сонирхолтой санагдсан. Яагаад гэвэл PDRN буюу полидеоксирибонуклеотид гэдэг энэ нэршил баг бүх бүтээгдэхүүнүүдэд харагдаад байгаа. Тэгээ гадуур ингээ маск зассан дээр ихтэй PDRN, PDRN-д серум, PDRN-д тоос, PDRN-д маск гэх бүгд байгаа гэсэн. Тэгэхээр би PDR нь юу юм бол тэгэхээр ерөнхийдөө би Rejuvenate PDR2-ыг жоохон холиод исэн. Тэгээ PDRN-ыг болохоор зааснаас гаралтай тийм болохоор зэрэг арьсанд амар сайн байна. Омега 3-аас болдог юм болов уу гэдэг харт хамгаалалт тавьчихсан. Тэгвэл PDRN-ыг хэрэгжилж үзээгүй бүх хүмүүс наашаа дуглан суугаарай. Би энэ PDRN гэдгийг та бүхэнд тайлбарлахаар хүргэлээ. За ямар ч гэсэн PDR гэдэг нь болохоор ДНХ-ийн жижиг молекулууд юм байна л да. Тэгээд шалгаан болон эмнэлзэн хэрэглээнд талаас хэрэгдэж байгаа PDR тэгэд эндээс жижиг молекул гэхээр амар сонирхолтой байгааз түүгүүл яадаг вэ гэх юм бол PDRN эсүүдийн нөхөн төлжөлт эдгэрэлт өрөвсдийн зохицуулалт шин судалжилт коллаген болон гуанины хүчлийн нийлэгдэлтэй холбоотой биологийн процессыг дэмжих боломжтой гэж судлагдсан орсон байна л да. За тэгээд жинхэнэ сайн мэдээж мэдээ. Уламжлалт PDRN-ыг танд хаанаас гаргаж авсан гэж бодож байна. Тийм ээ, загсны илбэлээсээс. Ихлэ та санаа зовлтгүй шүү. Одоо сүүлийн үед замгаач гэсэндээ ялгаж авч байгаа болохоор бидний бүтээгдэхүүнд орж байгаа нь заавал загсны гаралтай биш. Замгаач гэсэндээ гаргаж авч байгаа орсон байх магадлалтай. Тэгээд дээрс нь загснаас авахар илүү үгүй шүү. Тэгэд дээрээс нь замгнаас илүү өндөр PDR-ыг ялгах боломжтой гэдэг сүүлийн үеийн судалгаанууд гаргаж ирсэн болохоор илүү амархан гаргаж авах болсон гэсэн. Тэгэхээр үнэн хямдхан болж магадгүй гэж би надад. Anyways тэгвэл PDRN арьсын дээр үргэлжлэн эдгэрэлтний нөлөөлөлт юм бол арьсан дотор ороод молекул биологийн түвшинд яаж нөлөөлт юм бэ гэсэн чинь A2A рецептор буюу аденизины рецептортой холбогдоод одоо ингээд арьсан дээр гинтэж штэ. Ямар нэгэн түлэгдлээ, өрөвслээ, шархадлаа. Тэнгүүд арьс ингээд стресс ороод тохиол дамжуулдаг гинэ. Тохиол дамжуулна. Тэнгүүд PDRN тэрэн дээр одоо яг ажилдаг гол сигналын замыг эхлүүлдэг чухал орсон юм байна. A2A рецепторлууд энэ арьсыг хэмжижлээ хэдэл одоо имшгүй болохгүй гэж анхны тохиолыг өгснөөр арьс маань эдгэрэх тэр процессыг ажиллаж эхэлт юм байна. Тийм учраас PDR-ын зөвхөн чигшүүлэх энгийн орц биш, маш нарийн механизмтай маш чухал орц нарилга байдаг байна. Тэгвэл эндээс ерөнхийдөө PDR-ын шарх эдгэдэг орц нарилга эдгийг бол шууд харж болж байгаа. Тэгвэл яагаад энэ гинт гой сайхны бүтээгдэхүүн лөө хүчтэй орж ирсэн бэ? Энэ л хараа зэрэг маш галзуу судалгаа хийсэн. За 26 наснд хүрсэн өвчтөн энэ судалгаанд хамрагдсан байх юм байна л да. Тэгээд тэдгээр хүмүүсүүд нь хазаа арьс нөхөн сэргийг мэс заслын үед донор арьсыг үүрхэн арьснаар шилжүүлэн суулгасан. Тэгээд тэдгээр хүмүүсэд PDRN болон плацебо гэдэг хоёр байцыг плацебоны харьцуулах болоор контрол болоод байгаа PDR-ын яг зорилттой судалгаа маань байгаа мэл да. Тэр хоёроор өвчнүүдийг эмчилж үзтэл 7 дахь өдөр дээр л PDRN хэрэглэсэн бүлэгт арьсны гадаргуу дахин бүрхэгдэх процесс нөгөө бүлгээс илүү сайн гэж гарсан байна. Тэгэхээр PDRN нь эдийн тэжээл нөхөн төлжтэй илүү хурдан гарч ирэхэд нөлөөлдөг тийм найрлага гэдэг нь тогтвол байгаа юм. Тэгээд судалгаагаар ямар нэгэн ноцтой сөрөг үр дүн гараагүй болохоор PDR-ын тийм нөгөө хоруу чанар мөн багтай гэж үзэж байгаа юм билэ. Тиймээс PDR-ын арьсыг зүгээр нэг гадна талаас өнгөлөг биш харин гинцэн эдийг сэргээж дотроос нь бүр ингэж ажилдаг найрлага гэдэг судалгаа хийгдсэн байна. За дараагийн судалгаанд диабетес үүссэн хүлийн шархан дээр үйлчилж үзсэн. Тэнгүүд эмчнэрийн хэлж байгаа болохоор энэ диабетес үүссэн шархнууд нь хооцоо идэхэд маш төвөгтэй байдаг гинэ. Тэгээд тэр үед нөгөө бацин солилцсон ч гэсэн муудсан байгаа болохоор мянган ингээд юм хэрэглэсэн ч гэсэндээ ерөн л их төвөгтэй байдаг гинэ. Тэгээд энэ болохоор яасан бэ гэх юм болвол 20 өвчтөн энэ судалгаанд хамрагдсан. Тэгээд 10-нд контрол 17-аас яг PDR-ыг эмчлэгсэн бүлэг гэж тодорхойлж байгаа. Тэгээд 27 хоногийн турш булчин болон шархны гадаргуу дээр PDR-ыг тарих бодлоор хэрэглээд тэгээд 1, 3, 7, 14, 28 дахь өдрүүд нь эдийнх нь хүчит өргөжлийн түвшинг хэмжиж үзсэн гинэ. Тэг гэхэд эдгээр өдрүүдэд захын эдийн хүчит өргөжлөлт нь контрол бүлгээс статистикийн хувьд хамаагүй сайн мөн эдийн шинжилгээнд өрөвсөл багассан антигенез буюу судасчлал нэмэгдсэн гэсэн шин тэмдэг гарсан байна. Эндээс дүгнэх юм бол
PDR нь эдийн хүчит өрсөлдөлийн буудалд нөхөн төвлөлтөд маш чухал арсенал гэдэг нь ойлгож байгаа. Гэхдээ скин кэр ямар нөлөөтэй гэж клиникийн түвшинд за ингээд эмчилгээний түвшинд энэ ашиглаж байна. Тэгвэл гоо сайхны бүтээгдэхүүн дээр PDR-ын ямар амлалтыг бид нарт өгч чадах вэ? Тэгвэл косметикийн судалгаанд болохоор PDR-ыг энэхүү одоо орцыг ашиглаад эхэлсэн. Тэгээд арсны чийгшил, уян хатан чанар, тэгээд тийм арс дүүрэн дотроос гэрэлцэн байдал нэмэгдүүлэх, өвчлөө багасгах, redness, улаалт болон арсын давхаргын судалгаанууд дээр маш хүч төрн судалгаанууд дээр эрчимтэй өгүүлэлүүд хэвлэгдэж гарсан байна. Тэгээд 26 оны судалгааг онцлох юм бол коллаген болон гуалины хүчний ялгарлтыг сайжруулж арсны суур бодис чийг барих чадварыг нэмэгдүүлсэн гинэ. Тэгээ өрөвслийн маркеруудыг нь судлаад үзсэн чинь арсын мөн тайван тийм улаан биш тийм тайвширсан бүтцтэй болгоод ирсэн гинэ. Тэгсэн чинь яагаад вэ гэх юм бол арсанд өрөвсөл болгоод байгаа гений маркеруудыг нь хэмжээж үзсэн гинэ. Тэгтэл энгийн үнэх одоо юм байлаа гэхэд PDR-ээр үйлчлэхэд буурсан гинэ. Үүнээс үүдээд иймэрхүү шин тэмдгүүд илэрсэн байхаа гэж дүгнэж байгаамаа. Тиймээс PDR-ыг арсанд эмчилгээ байдлаар хэрэглэхээс гадна скин кэрд хэрэглэх нь зөвхөн чийгшүүлэх биш, арсны чанарт олон талаас нөлөөлж болно гэсэн одоо дүгнэлтэнд хүрч байгаамаа. За тэгээ PDR-ийн гарал үүслээс хамаарат арсанд үзүүлэх нөлөө нь янз бүр байгаад байсан. Гэхдээ энэ л хоороо зэрэг аль нэг нь муу гэж ам биш. Ерөнхийдөө нэг нь илүү чийгшилтэй хаад нөгөөх нь арай бага чийгшил өгдөг. Нэг нь илүү plumpness-ийг сайжруулдаг хаад нөгөөх нь одоо хүчлээ нөлөөлдөг. Тийм ялгаанууд байж магадгүй гэсэн судалгааны одоо хамгаалалт мөн гарсан байна. Тэгвэл эндээс нэг асуулт үүж нэ PDR-ыг чийгшил дээр маш олон үр дүн гараад байгаа бол PDR нь бол гуалны хүчтэй адилхан нөлөөтэй орсон биш үү гингүүд үгүй гинэ. Гуалны хүчил бол мэдээч чигийг агуул одоо арс чигээ барих чадварыг нэмэгдүүлээд байгаа байд шүү дээ. Тэгэхээр PDR нь болохоор зэрэг арсыг засварын тохиог арсаа засах хэрэгтэй боллоо. Чигшлээ ингээ алдаад энийг ингээд зохицуулах хэрэгтэй байна. Энийг механизмыг засах хэрэгтэй байна. Эсвэл тэ энд өрөвсөл гарчлаа энийг засах хэрэгтэй байна гэдэг бүх тийм засвар суурьтай үйл ажиллагааг дэмждэг бүтээгдэхүүн орснол. За тэнгууд PDR-н дээр RN дээр бас нэг давуу тал үүсэж байгаа. Тэгвэл чигшил ингээ алдагдаад эн чинь гимтчихлээ. Тэгвэл ингээд энэ гимтлийг засъя гэд гимтэл засчих хат нь авчид нэмэд гуалын хүчил нэмэгдэх юм бол гимтэн засагдаад ахаад чигээ давхар авдаг болохоор зэрэг илүү сайн үйлчлэгээтэй болж өгнө гэсэн. Тэгэхээр PDR-ыг зөв формулатайгаар ашиглаж чадах юм бол давуу тал нь бүр гайхалтай болох боломжтой орснол гамаа. Тэгвэл бид нар бүгд PDR-ыг хэмгэлжүүл баг ингээ өрөвслөхгүй батаг гарлаад ингээ шахсан гэснээр зүгээр болчих юм уу гэж бодож байна уу? Тэгвэл энд маш том анхаарах зүйл байгаа. Зах зээл дээр болохоор замгаас гаргаж авсан, загасны спермээс ялгаж авсан гэд янз бүрийн PDR байна. Тэгвэл загасны хашилтай ч юм уу тэр спермээс нь хашилтай юм байвал яах вэ? Жинхэнэ нөгөөдөг чинь өрөвслийг намдаах биш, өрөвсөл үүсэх их усэр болох магадaltaй учраас та бүхэн PDR-ыг хэрэглэж байгаа бол юунаас гаргаж авсан PDR вэ гэдгийг нь маш анхааралтай ажиллаж байгаарай. За тэгээд дөрөв дөрвөн PDR-ыг эмчилгээнд тааж хэлж чинь тэгэхээр клиникийн гоо сайхны эмгэгүүд гэсэндээ PDR-ыг арсын тааж хэрэглээд нэлээд уудлаа. Гэтэ ингээд тарилга, серум ингээ хоёр янзаар гарчлаа тий. Тэгвэл би алийг нь хэлэх вэ гэж гэлэн төгсөл гэх юм бол серум төрхтөг байдлаар зөвхөн арсны эмнэлгүүд дээр тарилга байдалтайг нь гарна хэрэглэх ёстой шүү. Та бүхэн өөрсдөө дур мэдээд тарилга байдалтайг нь өөрөө хэлж байгаа. Тэр чинь илүү өндөр концентрацтай байгаа учраас илүү тийм нөлөө сайтай ч гэсэндээ эрсдэл түүнийгээ дагаад нэмэгдэж байгаамаа. Тэгвэл ямар одоо ингээд янз бүрийн бүтээгдэхүүнээ хольж хэрэглэж болдог бүтээгдэхүүн гэж байна шүү дээ. Тэгвэл ямар бүтээгдэхүүнээ хольж хэрэглүүл ямар үр дүн гаргалахыг энэ тарлаа. За тэгвэл PDR-ыг хэрэглээд хэр удаан хугацааны дараа ямар үр дүнгуудыг хүлээх вэ? PDR-ын хамгийн гоё нь тийм үр дүнгээ хурдан харуулдаг. За 1-7 хоногийн дараалал чийгшил, тайвшрал, татагдах мэдрэмж багассан тийм үр дүнг харуулсан. 2-4 хоногийн дараа арсны өнгө жигдэрч гэрэлцэн байдалтай болоод тийм дотроосоо тийм лампи харагдах болно. Тэгээ 4-8 хоногийн дараа бүр ингээд гүнлүүгээ сайн орж өгсөн учраас арсны давхарга бүтээц нарийн хөвчлөний харагдах байдал зэрэг нь илүүс хайжирсан, өвчлөө багассан, давхар сайжирсан шүү. Үр дүн харагдана гинэ. За 2026 онд хэвлэгдсэн өгүүлэлтээр 1% PDR-ыг 28 хоногийн турш өдөрт 2 удаа хэрэглэх байдлаар хэрэглүүлж үзэхэд хэрэглэгчийн арсны давхарга сайжраад тийм
арсны нягт, арсны бүтэц тэр чигтээ маш сайн басан гинэ. Үүнээс гадна хялгасан өвчлөөнүүд зэрэг өвчлөлтэй холбоотой сөрөг үр дагаврыг гэсэндээ дарангуйлсан гэсэн үзүүлэлтийг харуулсан байна. Энэ бүх PDRN-ийн судалгааны үр дүн нэгдэх юм бол PDR нь арсны чийгшилт, нөхөн төржилт, өрөөсийг зохицуулдаг, коллаген болон гуалины хүчлийн нийлэгжилтэй холбогдсон илүү судлагдаж байгаа үүнд эерэг нөлөөтэй. Гэхдээ формулагаас маш их хамаардаг биологийн маш идэвхтэй бодис юм а. PDR нь арсны нөхөн сэргийг системийг дэмждэг гэдэг нь маш олон судалгаагаар батлагдсан. Тэгээд одоо гоо сайхны бүтцтэйгээ илүү судлаж байгаа тийм шинэхэн орц юм а. Тэгээд нэг өгүүлэлтээр бас их сонирхолтой зүйл ирсэн байсан л та. Түүнээс бид нэг арсны эмнэлгүүдэд очиж шууд арсны тритментийг авдаг болсон тий. Тэнгүүд зарим хүмүүсүүд тритментэд арангууд 7 хоног улаадаг зэрэг үр дүнгээ гаргадаг. Тэгтэл яг тэр үедээ PDR-ны серумыг хэрэглээд байх юм бол арсны клиникт очсон эмчилгээтэй ингээд илүү хурдан идэхээс гадна илүү сайн үйлчлэгээ нэмэгддэг гэсэн нэ. Яг арсны эмнэлэгт хандаад эмчилгээ авч байгаа хүмүүс PDR-ыг мөн эмнэлгийн байгууллагууд зөөлж өгүүлүүдэж гэсэндээ давхар хэрэглэх нь ашигтай гэсэн үр дүнгууд гарсан байна шүү. За ингээд өнөөдрийн дугаартай хамт байсанд баярлалаа. Дараагийн дугаартаар өөр нэгэн арсны бүтээгдэхүүний тухай scientific skincare with body гал ярих болно. За тэгээд баярлалаа.